Аав нь ажилдаа явлаа. Гадаа гарч тоглох уу? Эмээ өвөө хоёр нь одоо ирнэ. Хаалга тогшиж байна. Ажилдаа яваад ирлээ. Эгч нь сургуульдаа явлаа гэнэ. Баяртай гээрэй. Хөөх, ямар гоё юм бэ. Баярлалаа. Найзтайгаа хамт тоглоод дуусчихсан уу? Гэр лүүгээ явах уу?